Дэлхийн топ 10-т ордог Бураахан ярал дээр ирсэн байна. За, өнөөдрийн look нэг иймэрхүү. Тэнд бүр жоохон сартай хүүхэд шүү дээ. Хаач үсэн хоол чухал гэдэг. Зан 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 зан. Энийгээ зарыг гэдэг юм уу? Өө хөөр гэдэг. Тэгвэл дараа гүүгээдээ гүүгээдээ. Where is your shoes? Хөөе, чи гутал мутал өмсвөл яад юм бэ? Сандал дээр суугаад тэгээ оочир дараад дараа зураг даруулт юм бэ. Жимсний их орой. Үү, за яах нь бэ? Яах нь вэ? Яах нь вэ? Яах нь вэ? Гоё мэдрэмж вэ? Энд бүр ингээд олоолаа ирвэл бүр аймар гоё юм байна. Эс чулуу холилдсон л байна л та. Тэр чулуунууд нэм жижиг. За, манайхаан coconut уух чинь. Үү! Аа, сап аа, нутгийн эгч. За. За, авчлаа. Сувд авах чинь, сувдын эмийг. Аа, окей. Хэрвээ энэ пиавар байсан бол шууд ингээд харлаад шалжийгаад байх юм аа. Жинхэнэ сувд ингээд галанд ингээд огт яадаг ч гүгнэ. Толгойр нь морь унаж үзэж байна. Parasailing буюу даруулт завь дээр заавал гарч үзэх хэрэгтэй. Өнөөдөр бүр нар аймар гоё жаргах нэ. Өстө дараа өвлөстэй хайртайгаа ирээд энд өстө алцаа адил хэвтжээ яа. Далай дээр ингээ хөөл. Вау, агуу дотор юм сүм байна гэж боддоо. Филиппинд ирсэн чинь энэ халаманго гэдэг энэ зайрмагийг заавал идэж үзэх ёстой гэнэ. Бүр ийм алдартай зайрмаг гэнэ. Яа, ингээд энэ 7 хоногийн амралт дууслаа, аялал дууслаа. Маргааш өглөө хичээлтэй. Баярлалаа, баяртай.